Хүүхд нас гэдэг чинь баяр чингэлэр бэлгсэн байх ёстой юм шүү. За би хөгжмийн хичээл орохгүй. Өн чин чиний сургалтын арга уу? Бүх юмыг төнчөн өртгөр солилчихно. Их хотын шуугаан дөрнөх гурван айлын үлгэр, Ирмүүн цовоо шинэ үеийн гониг баярын туйл. Байдгийг эжин мэддэх, хүнтэй адилдагдах жахрах маягийн соргоо өмдлөх чинь би эсрэг хүчин. Үр хүүхдэн өсгөж хүмүүжүүлэх аав ээжийн сонголт, уйлсэн тэтгэж амьдралаа додомдох айл бүлийн ойлголт. Миний насанд хүрсэн хүн жирэмслэвэл маш аюултай мэднэ. 40 гарчхад хүүхд авч байгаа чинь байх л да. Тийм ээ. Тэгэхэд чи сонсч ив. 40 насны эмэгтэй хүүхэд төрнөгээд бөрөх хөнгөжилт болж эцэст нь төрж дийлэхгүй. Энэ насанд хүрчихсэн хүн төрж дийлэхгүй мэдвүү. Би одоо ажил олчихсон шүү. Бид хоёр Бид хоёр биш. Өн их хотонд хөл тогтоход янагд орлон нь альва биш. Сансаар байж бүтэх айл амьдралын мөрөөдөл, сажилсаар байж хүрэх аз жаргалын өртөө. Ээлт нарны доор эснэх амьдрал төлжин. 2025 оны 6 сарын 18-ны өдрөөс эхлэн соёл шинжилгээ сувгийн Цэнхэр театраар нэвтрүүлнэ.